олоо Дэвснод и карад бэл дурслих нь олоо Дороо бүрэн нэг нэ дарла хүн олоо Зоу заяад нэг доотоо хүхэг нь олоо Цэгэл дунгүр нэг нэ дэм болох нь ховор Цэгэлийг нь таних нүүддэй хүмүү ховор Бусын сэгэл дарлах нь байлах хүмүү ховор Дурудэд жоо нэг нэ засаж жоу нь ховор Цэгэлээ харамлах харамч хүмүүс олоо Бүдэл жоо нэг нэ бус нь жайх нь олоо Хаа амад бус нь хасайгүй олоо Харагдолгон доол идэг жүүг сонсгон ауэр Шадыгар сайхан нэ мэрэнэ дуэр Сангаар цүүхар түрүүүүүүү Шайнцар хүүнэ бэгшээг үлэн Уйнэш жүүүүүүүүүүүүүүү Амдурж болон үнцийн дэ үгэс бүхэн үнэн зүрхэн доршон Үнэн зүрхэнэс хасар бүхэн бустын чихэнд заавал түгэн Бустын гэлд үгэр бүхэн зүрхийг шахлоу Бустын бурау чичэж явхан өрөөс хайсэндэ Бүндэж яваа хүнэй хараар зүр замын сасэндэ Хэрвээ би бурау та бол бурхан тэнгэрээ сулчих хүсэ Хайдай бүрнэ бомдосон бол бүтээс хүнцэд үчэ Сэтгэл зүрх мэн сэргээх байр Нэцгэн бийн жаргал хэтгэл нүхэн дээрэ гарах байг Алта чуна хорвоо дамс хэлцан байху байх Хүмүн болон амдархан дэн бийн жаргал байр Бүрстэй хэд мэн лүүсэн эцэг эхэн бүйан байр Бүрсага шэнний нүссан асм намсаж үссэж дэрин лаби Бүрган солон бэлгсэн үргүн мэн талсаа дүлэж сонун би Шаргалта хэрэж талсаарин на шандасан хүлгийн он лаби Зам болсан тэгээр заяасын Хүн холбо мэдэр үхүй Заяасын бүхний хучыр Хүмүүний сэрэг үхүй Улас наа болмурдон Уэлтэн зацан амдрэ Хүн гэдэг түгс бос Хүн хүсэг ухарахүй Элчихнэ чинь болсан Айлэн сайхан эшэгээр Чин түхнэ түхнэ Амагтан дуолч үнэлэхүй Шарал сайхан нэ мэрэнэ дуэр Сангаар цүүхар түрүүүүүү Шанцар хүрэ Бишерчи хүндэж мүргэж зайлбэрчи сонолови